Тий, өнөөдөр энэ уулзалт сайхан болж байна. Би ер нь энэ ерөнхийлөгчийн хийсэн, хийх гэж тэмцэж зүтгэсэн ажил үйлүүдийг бол өөрөө үндсэнд нь сайн мэднэ. Тэгээд дээрээс нь өөрөөс нь өөрийн үгээр, өөрийн сэтгэлгээгээр сонслоо. Сайхан ярилцлага уулзал болж байна. Би бас энэ чин сэтгэлээсээ талархалтай байна. Хангалттай мэдлэг авлаа. Тэгээд ер нь одоо ерөнхийдөө жигэн юу хийснийг одоо ард нь бол мэддэггүй байхгүй юу. Тэгээд өнөөдөр бол би одоо энэ зөвлөгөөнд оролцоод энэ 8 жилийн хугацаанд одоо маш их юм хийжээ гэдгийг одоо өөр юм биэр одоо тэрний гадаад бол хариуцсан одоо зөвлөхөөс нь одоо маш их мэдээж маш их юм хийсэн байна гэдгийг одоо сонсож мэдлээ. Тэгээд энэ зөвлөгөөнд оролцсондоо маш их баяртай байна. Одоо өнөөдрийн яг тайлбарын юу бол гадаад харилцаа шүү дээ. А тэгэхээр гадаад харилцааны талаар ярих гэхээр би яг өөрөө мэдлэггүй байсан. Тэгээд ялангуяа ясами гэлээх онцлмоо санагдчихсан. Яг ойлгүй мөг төгрөг үрсэн, зарлагдсан гэжсэн бол а яг тэрнээсээ шал эсрэгээрээ байсан. Тэр нь ойлголттой байсан бол. Гадаад харилцаа аюулгүй байдлын талаар авч хэрэгжүүлсэн бодлогынхын талаар бол бүрэн мэдээл авч чадлаа. Мэдээж маш зүйлтэй хүмүүс мэдээлэл дутмаг байна. Мэдээлэл авах сувг нь маш олон байгаа боловч яг зөв мэдээлэл авч чадахгүй байгаа юм байна хүмүүс. А энэ дээрээ хүмүүс бүгдөө мэдээлэл аваад би өмнө нь эргэн илбэр дөрж хэлэх чинь ингэж боддог байсан. А одоо бол аюу сайн мэдээлэлтэй боллоо. Аюу сайн хэл устай, аюу боловсралтай хүн ийм хүн байсан юм байна гэдэг талар хүмүүс маш сайн ярьж байна. Тэгэхээр ер нь сайн ярилцчих байхын чухал юм байна. Чадсан өнө төр. Тэгээ энэ хэлцүүлэгэнд оролцоод сая одоо тэр ширээний 10 хүний одоо тэр хэлцүүлэг одоо жижиглэнгээр суусан хэлцүүлэгт ороод тэр хоорондоо ярилцаа тэр самбарт одоо өөрийнхөө одоо бодол санаж байгааг хэлээд тэрэнд одоо маш их ихтэй оролцоод ингээд би тэр оролцож байна. Чадчихсан. Миний хувьд бол ажилладаг хамгийн бага нь маргалч явах шиг байсан. Тэгээд нөгөө санамсргүй төврийн арга сонгодож ирсэн болохоор тэгээд яг нөгөө бас гадаад харилцааны талаар ойлголтгүй байсан. Тэгээд асуух хүссэн зүйл бас байгаагүй. Мэдээлэл хангалттай авч чадсан болохоор асуух хүссэн зүйл байгаа. Өгтөө идэвхтэй оролцсон. Уулзаа сайн байсан гэж бодож байна. Сайн сонсож байна. Хүмүүс сэтгэлээ сайн ярьж байна. Ойлгомжтой хэлж байна. Хоорондоо бас ярилцж байгаа нь аюу айтахан хүмүүс мэдээлэл солилцож чадж байна. Ер нь бол оновчтой гэж бодож байна. Ер нь ерөнхийдөө хэлтгүй альч шатны альч институт байгуулаад иймэрхүү аргаар зохион байгуулах илүү оновчтой үр дүнтэй гэж бодож байна. Энэ бол маш төв арга юм байна. А иргэд одоо Монгол улсын хэмжээнд бол ер нь иргэдэд бол ямар ч ойлголт байдгүй шүү дээ. А ерөнхийдөө юу хийгээд байгаа юм, сайн ч юм хийгээд байгаа юм, муу ч юм хийгээд байгаа юм уу? Энэ бол тайлан тодорхой одоо тийм юм байдгүй учраас ерөөс эргэд нэг хэсэг нь одоо яг хуу сайн юм хийж байгаагаа ойлгоод байдаг. Нөгөө нэг хэсэг нь болохоо нэг одоо нэг замын яриа хөөрөнөөс болоод муу юм хар пиар хар юм дуулцаад нөгөөхөө одоо өө тэр юу ч хийдгүйгээд одоо ингэж яваад байдаг. Нэг хэсэг нь муу дүн тавиад байдаг. Нэг хэсэг сайн дүн тавиад яваад байдаг байхгүй юу? Амжилттай ажилласан. Би түрүүн хэлсэн шүү дээ гадаа талдаа бол 100% амжилттай ажилласан байна. Ер нь 8 жилийн хугацаанд хийсэн ажил нь бол ер нь ганцхан хэлбэр төрч эргэлгч гэлтгүй өмнөх эргэлгчүүд ч гэсэн бүгдээрээ улс их орныхоо төлөө хийж байгаа болохоор сайн байсан гэж бодож байна. Тэр ялангуяа хэлбэр төрч эргэлгч бол илүү сайн байсан гэж бодож байна. Оноор дүн бол хамгийн дэдлэн баал хэлэг юм байна. 10 он. За өнөөдөр эндээс бол одоо би одоо энэ яг одоо иргэд бол зөвөр ерөнхийдөөр ингээд явж байдаг. Тэгээд юу хийж байгаа, юу хийгээгээр мэдгэдэггүй байдаг. Яг өнөөдөр өөрийн биеэр нь сонсоод үнэхээр 8 жилийн хугацаанд бол Монгол улсаа дэлхийн давтанд одоо таниулж чадсан юм байна. Монгол улсаа одоо улстай их юм хийсэн юм байна гэдгийг өнөөдөр ерөнхийдөө жахамнаас сонсоод ерөнхийдөө одоо энэ 8 жилийн хугацаанд маш сайн ажилласан юм байна гэж өнөөдөр сайн дүн тавьж байна ерөнхийдөө. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулинд бол Монгол улсын ерөнхийлөгчийн эрх мэдэл гэж өчөөгөн жоох юм байд нь шүү дээ. Бараг тоосын нарчаа зул өргөдөг бурхан шиг. А нөгөө талдаа бол ерөнхийлөгч хэлбэрээр 8 жил Монгол улсын төрийн тэргүүнээр ажиллах хугацаанд үнэхээр их юм хийлээ.
би хамгийн түрүүнд юунд их олзуурах гэж нүх хэр тэртээ 13 дугаар зуунд их Чингис хаан Евразийн хэмжээний эзэнт гүрэн байгуулж Монголыг дэлхийд таниулж ирсэн. Монгол дэлхийн хэмжээний инкийн гүрэн гэдгийг тэр үед би байгуулж ирсэн. Өнөөдөр хүн төрөлхтөн энийг сайшаа магтаж нэрийн чи монголчуудын хийсэн юм чин аллах хятлах таллах биш байсан юм байл шүү. Хүн төрөлхтөнд инкийн гүрэн байгуулж өгч ирсэн юм биш. Инкийн төрөг байгуулж зүтгэж явсан юм байл шүү гэсэн ийм сайхан сургамжтай. Тэр түүхөөр харааинд давтагддгийн гэрч өнөөдөр бол одоо Монгол улсыг Улсад бол 2016 онд 50 гаруй улс орны төрийн тэргүүнүүд ирж АСМ гэдэг тэр одоо нэг ясандаа эн чинь улс төрийн олимп шүү дээ. Энэ улс төрийн олимп гэдэг том үйл ажиллагааг энэ өчнөхөн жижигхэн Монгол улс хийсэн явдал бол үнэхээр том нэр хүндтэй түүхэнд бичигдэх хэзээс болсоргүй юм сайхан гайхамшигтай амжилт болсон гэж би бодож байна. Хоёр дугаарт нь Ерөнхийлөгчийн 8 жилийн хугацаанд хийсэн ажлын нэг том алдалт бол Монгол улс маань сүмийн зэвсэггүй бүс нутаг байхын төлөө явнаа. Монгол улс маань төвийг сахисан улс төрийн бодлого явуулнаа гэдгийг л өөр баталгаажуул сайхан гаргаж ирсэн. Энийг гадаад харилцаанд бол маш их үнцэнтэй зүйл. Монголын медиа корпорац Ардын үг зөвлөлт хэлэлцүүлэхийг зохион байгуулж, Монгол улсын ерөнхийлөгч цагаан гэлбэрд орж, бүрэн эрхээ хэрэгжүүлсэн 8 жилийн хугацаанд хийж гүйцэтгсэн ажлын тайлбар өгнөж хэлэлцүүлж байна. Санамсаргүй төврийн аргаар сонгогдсон иргэд буюу ардын экспертүүд ерөнхийлөгч Элбэгдоржийн гадаад бодлогын чиглэлээр хийсэн ажилд 10 хүртэлх оноонос 8.9 оноо өгч экономийн сурталчлах, аюулгүй байдлыг бэхжүүлэх түүний үйл хэргийг үнэллэлээ. Ардын үг зөвлөлт хаян үргэлжилж байна.